Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй гэдэг нь хөдөлмөрлөх явцад хүний ажиллах чадвар, эрүүл мэндийг хэвээр хадгалах, эрүүл аюулгүй нөхцөлийг бүрдүүлэхэд чиглэсэн нийгэм, эдийн засаг, зохион байгуулалт, техник технологи, ариун цэвэр эрүүл ахуйн арга хэмжээ авах, эмчлэх, сувилах, нөхөн сэргээх, эрсдлээс хамгаалах үйл ажиллагааг хэлдэг юм а. Тэгвэл эрүүл мэнд нийгмийн даатгалын ерөнхий газрын захиалгаар хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн зөвлөх үйлчилгээ үзүүлэгч цаг зориг компанийн сургалт судалгааны төвөөс Говсамбар аймгийн нийгмийн даатгалд даатгуулагч, ажил олгогч, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч, хуваарь бизнес эрхлэгчдэд зориулан нийгмийн даатгалын сангаас санхүүжүүлэн үйлдвэрлэлийн осол мэрэгжлээс шалтгаалах өвчнөөс урьдчилан сэргийлэх талаар мэдлэг олгох, аюулгүй ажиллах арга барилд сургах, хариуцлагыг дээшлүүлэх, хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хууль, тогтоомж, дүрм журам, стандартын шаардлагыг сахин хэрэгжүүлэхэд чиглэсэн сургалт явуулсан юм. Энд Улсын нийгмийн даатгалын ерөнхий газраас өсө зохих хэмжээний сургалтын хөрөнгийг баталж өгч одоо энэ шалгуур сухам шалгуулалтанд Улаанбаатар хотын цог зэрэг хийхэд компани одоо хариуцагчаар оролцож манай аймгийн одоо ажил олгогч татуулагч нарт саяны сэдвээр бас сургалтыг зохион байгуулж явууллаа. Тэгээд нийт одоо нийгмийн даатгалын байгууллагад шимтгэл төлдөг 200 гаруй аж ахуй нэгж даатгуулагчийн төлөөлөл болсон. Одоо 30-аад ажил олгогчийн 29 хүн сургалтанд амрагдаж одоо энэ даатгалын сангийн эрүүл ахуй, аюулгүй байдал, хаб мэрэгчлүүдийн одоо хийвэл зөвх ажил үйлчилгээ чиглэлээр одоо сургалт бас амжилттай зохион байгуулагдаж явагдлаа. Тэгээд сургалтанд оролцсон сурцгч иргэд даатгуулагчтай бас сэтгэл ханамж бас өндөр байд. Сургалт бас нэлээ чанарын өндөр түвшинд зохион байгуулагдаж явууллаа гэсэн хамрагдсан хүмүүсийн бас сэтгэл ханамж ар бас тогтоогдож байна. За, нэлээн итгэвчтэй, ер нь өөрт хэрэгтэй гэсэн мэдээлэлээ хангалттай авлаа гэсэн ийм үнэлгээг бид нарт өгч байна. За, бид нар 8 сэдвээр, сэдв тос бүрээр ингээд слайдаар нөө сургалтын А33, хөдөлмөрийн яамны А33 гэсэн тушаалын дагуу, стандартын дагуу сургалтаа явуулзаа. За, суралцагчд маань их итгэвчтэй байж байна. Мэдээж хэрэг мэргэжлийн багшийн, мэргэжлийн байгууллагын сургалт гэдэг бол тийм ээ, зүгээр мэдээлэл өг сургалтаас өөр юм. Яг мэрэгжил тал руугаа хүн ер нь өөрөө осолдож бэртчээд, гимтэж бэртчээд хаана хинт хамтхаа мэдхгүй, ажил хийж явж байгаа тохирчоо тийм ээ, яхаа мэддэггүй, дандаа өөрөө буруутан болдог. Энэ хууль эрх зүйн акт статус юу гэж заагдсан бэдэ? Хуулийг ер нь ямар гаргалгаагаар хүн ойлгох ёстой гэдэг энгийн жишгээр тайлбарсан. Түүнээс хойш хуулийг махчилж яриад ээж бас болтгүй. Тэгээ энэ бол ерөөсө хүн болгонд, хөдөлмөр хийж байгаа хүн болгонд л өөчтэй ийм үр дүнтэй сургалт юм. Харин нийгмийн даатгалын ерөнхий газраас энэ үйлдвэрлэлээс ослоос мэрэгжлийн өвчнөөс шалтгаалах сангийн энэ зардлыг бас ингэж үр өгөөчтэй зарцуулж байна. Сургалтыг зохион байгуулж явуулснаар одоо ажил олгогч, түүнд одоо хамж байгаа даатгуулагч нарт одоо тэр үйлдвэрлэлийн ослол мэрэгжлийн шалтгаалах өвчнөөс урьдчилан сэргийлэх, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн нөхцөл боломжийг хангах стандартыг бүрдүүлэх талаар одоо бас мэдээлэл болж чааш та энэ сургалтаар орж авсан мэдлэгээ аж ахуй нэгж байгууллагатаа түгээх, даатгуулагч нартаа бас мэдээлэх үйл ажиллагаа явуулснаар ажил олгогч, даатгуулагчийн холбоо сайжрах, ажил олгогч одоо үйлдвэрлэлийн ослол мөрөөдлийг шалтгаалах өвчнөөс урьдчилан сэргийлэх тал дээр бас онцгой анхаарал тавигдаж одоо бас тодорхой хэмжээний хөрөнгө мөнгө зарж мэдээлэлтэй болж одоо иргэд даатгуулагчтайхаа эрх ашгийг бас хамгалах үтээс л одоо энэ сургалт зохион байгуулагдаж явагдаж байна. Сургалтанд оролцогчдод сертификат олгосон бөгөөд арга зүйн зөвлөгөө өгч мэрэгжлийн гарын авлагаар хангасан байна.